아니야, 이렇게 저야 혹시 그랬던 니스틴 이렇게 어떻게 해 도서로 가서 나타나는 박씨. 자, 사연 배트로노 그림이 돌리. 나비 아까 뜻이 공주 어떻게 해? 아, 오늘들이 얘네들 시기니 서로 다 보는데 난 거랑 긴 가더라 좀 그치? 인터랙티브 시기 하고 그러니까 단다 단식자 학생아. 아게오르 된 너무 웃겨. 아게오르들의 앵그 스크 아게오르들의 앵그 앵그 아 희절자 자 희절자 아날리티 히트 훈일티 이 마호사 타이트 템플자나 앵그 스크 앵그 스크라고 기자가 자 디트 타이트 부분 바라든 역남 희절로 잘하나 앵그 믹스 토크 방기 잘하든 이 토친 이거 터스 만들 하라 터가 아트라 통스 그 제대 할까 자 세트 시체 자한 음은 혹티 음을 흐느끼기 어떤 야물 미틀 차트를 짐슨 바네 딘 히르베네 그 샤락 바람치다 바가 운익 인 어떤 달로로 달로 안시지 운스 바가 아니 달로로 만인 게 혹도 디히지 하고 될지 도안 그지 하라 터져 자, 신 мэдлэг бүтээх үйл явц байгаа. За, үүн дээр эхлээд хүүхдүүд өөрснөө туршаад да ямар засварт за, ага ямар одоо тий хөтөлбөр дага одоо ямар засварт ага риск квадратынхаа үнэ хэмжээг сонголтоо хийгээд аль засвар байгуулах нь сонголт хийсний дараа хүсттэй нөхөд хүснүүд нөхөд уусны дараа графа харах үйл ажиллагаа байгаа. Энэ бол хөтөлбөрөнд оролцсон. За, дараа нь болохоор тэгээ нэг 12 дахь тасгалыг хүүхдүүд маань зааврын дагуу их ёстой байгаа. За, цай 70-аар хийсний дараа хүүхдүүд энэ одоо эхний хаалхараа сонголттой байгаа. За, дараагийнх нь нийлдэлтэйгээр ингээ хариулт хийж явах байгаа. За, мөн одоо эндээс нь 70-аарынхаа зааврын дагуу сайн ажилласныхаа дараа эдгээр асуултуудад нийлдэлтэй болон сонголттойгоор хариулах нь байгаа. Аки одоо энэ хичээл заагаад дуусны дараа хүүхдүүд маань юу мэдчих асуу та бүхэнд харагдаж байгаа байхаа. Асуугчдын хувьд одоо ямар зада сайн тал байна вэ гэвэл хүүхд маань математикийн хичээлд оролцох хандлага итэх оролцоо хичээлийн хий гэсэн зорилготой болж байна. Хүүхдүүд өөрөө бие даасуурах өөрийгөө үнэлэх за тэгээ мөн гэрийн даалгаврыг заавал танхимын биш ямар ч цаг үед одоо цаг хугацаанаас хамаарахгүй хийх юм боломжтой сайн дарга талтай байгаа. А багшрын хувьд болохоор одоо багаар ажиллах мөн цаг үеийнхэн одоо аль ба зэт үеийнхэн тохируулаад хичээлийнхэн одоо бэлтгэх юм боломж гарч байгаа нь болохоор гэгэрэг ашиглан гэдэг хичээл заагаар бэлтгэх хэрэгтүүнээ бэлдээд явсны дунд их үр дүн гарч байгаа. Багшийн одоо хичээлийг заах тий хугацаанд маш 40 минутын хугацаанд их үр дүндээ өгөөжлөгч хичээлүүдийн хоорондын интеграцлах хэд хэдэн хичээлийн хооронд нь холбож өгөх за тэгээ хоцор хөдлийг сурагчдын хоцорлыг арилгах юм боломжуудаар хангадж байгаа нь таатай байсан. За нийт энэ квадрат функц гэдэг хичээлийг манай сургууль асуудал хичээлээр заасан 8е ё 8д гэдэг ангиудад зааж багш нар хамтран сууж яаг вэ сайжруулах уу яаж ажиллах уу гэдэг нэлээд хамтарч ажилласан. Мөн энэ хичээлийг Монгол Улсын их сургууль, Монгол боловсролын их сургуулийн харьяа ерхий боловсролын 8А гэдэг ангид туршиж хичээл заасан байгаа. За одоо би та бүхэнд юу харуулъя? За энэ нь болохоор хичээл байгаа. За хичээлийн маань тайм ингээд уурдалт нь харагдаж байгаа. Нийт 31 сурагч орсон бай. Ямар ямар одоо үйл ажиллагаа байна гэдгийг харуулъя. За эхлээд болохоор энэ налалтын ялгалтыг хүүхдүүд маань үеийн үйл ажиллагаа одоо хөдөлгөөд жишээ нь хөдөлгөөд ямар ямар налалтууд байдгийг нэлээд сайн ажигласныхаа дараа энэ асуултад хариулах юм. За
хэдэн төрлийн алдартай байна вэ те. За ингээ харилцаа хийм. За тийм хүмүүс сурагчтай хаан хийсэн үйлээс ингээ харах боломжтой. За хариу маань зөв байна уу? За нийт хүүхдүүдээс 19 хүүхэд нь зөв хариулсан байна. За нөгөө хариулт дээр одоо хин хин гэдэг хүүхдүүд жишээ нь зөв хариулсан, хин таасан гэдэг ингээ харах өрн боломжтой байгаа. За дараагийн даалгавар болохоор өгсөн шалгуунуудын аль нь нэр алдтаа вэ гэдэг багшийн нөгөө нэг хүүхдийн өмнөх мэдлэгийг маш богинохон хугацаанд яг мэдчихэе нү мэдхгүй байна уу гэдгийг харах багшийн ажил нэлээ хөнгөвчлсэн. Багшийн ажлыг хийхэд нэлээ багшид маш их тусалцаатай боломжтой их одоо нэг бие ол хөдөлгөөний сүүлийн 5-6 жил болж байна. Загийн өөрө хүрээлэнгийнхаа мөн авчаа авшийнхаа экссурулынхаа дадлагынхаа оюутныхаа хөрөнд маш их залуу үеэсээ багшраасаа маш их юм суралцж байгаа. За ингээд хүүхдүүдийн хариултыг ингээ харах боломжтой. Хугацаа 40 минутыг маш үр дүндээ өнгөрөөдөг. За ингээ хийх хийсэн байна хийгээгүй байна харах боломжтой. Тэгэд нийт 31 хүүхдээс 27 хүүхэд зөв хариулжээ. Тэгэхээр хүүхэд ажиглалтаа зөв хийсэн байна гэсэн үг. За шулуунуудаас альнийхэн налар тодорхойгүйгээр асуулт байна. За энэ асуултанд 27 хүүхдээ хариулжээ. За энэ болохоор өмнөх сэргийн санал хүлээлгээ авч байгаа. За одоо дараагийн үйл ажиллагаа нь болохоор сая болохоор налард гэсэн асуултынхаа сэргийн санал хүлээлгээ одоо болохоор функц гэдэг сэдвийн хүрээнд шууд одоо энэ 8 дугаар ангийн квадрат функц гэдэг сэдвийн өмнөх агуулгын шугам функцийн граф байгуулах байгаа. За тэр сэдвээ хэр ойлгосон байна гэдэг хүмүүс өөрснөө бие даачиг байгаа. За мөнд болохоор ингээд заа урагцсан. За x-ийн дурын утгыг хүс нөтөд бичээ. Харгалзах y-ийн утгыг зохиож бичээрэй гэх. За тэгээд хүмүүс энэ яг энэ дээр заавар байгаа. За y-ийн зөв бол ногоон, буруу бол улаан өнгөтэй бичигдэн. Бичсэн координаттай цэг график дээр зурагдахыг хараарай. За ингээд хүмүүс хийсэн үйлсээ бүгдээр танилцъя. За энэ дээр за энэ дайгуу гой онцлог байгаа нэг хүүхдүүд бие биенээс хуулахгүй. За энэ манай ангийн хувьд болохоор бүгд гар утсаас орсон байгаа. За тэгэхээр энэ хүүхдүүд маань жишээ нь одоо энэ хүүхдийн нэрийг нууж олно. За энэ хүүхдүүд болохоор 3 удаа функцээ аваар таны зөв бодсон бодлогын та 3 удаа зөв бүсдгснээр хүүхдийн өөрийг үнэлчиж байгаа. Үнэлээд тэр хүүхдийн өөрөө хийгээд хийж ийм ихэр хийж байна гэдэг би нэгэн зэрэг одоо 40 хүүхд чинь бол би өмнөх дээдлэн 52 хүүхд байдаг. За тэгэхээр 30-аас 52 хүүхд ажиллаж 40 минутанд би хүүхдийг 2-оос 3 хүүхд шалгах мөн ихтэй 8 хүүхд шалгадаг. Тэгэхээр эндээс би хин юм хийж байгаа тусалцаа хүүхдийн хянах бүрэн боломж нэгддэг. Жишээ нь болохоор нэг бадлаг зү бодсон. Тэгээд шаашаа өргөжлүүлдэг байна. За тэгэхээр нөгөө багшийнхаа зааврыг өгөхөд ихэр анхаарч байгаасаа хамаарна. За язваамад бол 3 удаагийн даалгавраа гүйцэтгэсэн ингээд одоо нэг өөр хөвгөл байна гэдээ таасан. За нэг хөвгөл 60 ягцсан байгаа хөө. Тэгэхээр 2 удаагийнхан зөв, нэг удаах нь буруу алдсан байна гэдэг мэдээллийг одоо авах боломжтой. За дараагийн үйл ажиллагаа нь болохоор дахиад нөгөө сэргийн санал хүсэж шулууныхаа чадвар, шулууны функцэд шугам функцэн гараг байгуулах чадвар хэрэг байна. Хэрэг гэдэг нь за ийм бодлого байгаа. Ингээс шулууныхаа бэхжлэл нь хөгжсөн байхад энэ хоёр зэгийг ингээ хөдөлгөөд ба жишээ нь ингээ хөдөлгөөд шалгах байна. За одоо жишээ нь таа ингээ шалгахад нэг гарахгүй нэг буруу гэсэн. За x-ийн t-г авла 2. За одоо хасах нэгийг авъя. Хасах нэгээр нэмэх 6 ч гэдэг юм ингээд. Тэгээ одоо бид нэгээд хөдлөх бүрэн боломжтой. За тэгээ ингээд хөөх. Ингээд хөөхөд шийдээр за дэвтэртээ их бүр хийх ингээд боломжтой. Өөр бороо алмад хэдэн ч удаа оролдох боломжтой. Тэгээ хөөх толгойн хийж байгаа үйл ажиллагаа ингээд харагдаад явах боломжтой байгаа. Сайн шалтууны талаар хэлсэн тийм. За ингээд энэ бүгдийн эсвэл ажиллагааг харагдах бүрэн боломж байгаа. За ингээд зөв хэлээ гэдэг. За зарим хүмүүс нэг ард асууж байгаа. Ингээд яг бол нөгөө бүгдд манай одоо яг амьдрал дээр байгаа байдал маань асуулын өрчл бүгдд өөрснөө датага ашиглаж хийдэг байгаа. Тэгээд уулын гар утсаа бүгдийн жижиг датага гацсах
За ийм асуудал гарч ирсэн. Тэгээд хүүхдүүд маань их идэвхтэй оролцсон байгаа. За дараагийнх нь болохоор одоо манай одоо шалгалтын тэгштэл нь стандарт гэдэг ийм хэлбэрээр өгцсөн байхад хүүхдүүд одоо энэ заавар аваршаад зааврынхаа дагуу хийх юм. За ингээд хүүхдүүд ингээд хөдөлгөөд одоо энэ тэгштэлтэй бодох нь шүү дээ. За ямар байх вэ гэж бодоод шалах нь. За буруу байна уу дахин маралдана уу гэдэг. За ингээд аралдах гэж аралдах боломжтой байгаа. Дахиад ингээд хийв. За энэ үйл ажиллагааг хэрэгсэн гэдэг нь харъя. За тэгэхээр одоо энэ даалгавар жишээ нь 31 хүүхдээс 21 хүүхд орсон байна. За ингээд харъя. Нэгдлэмлөө орлоо. За ингээд зөв хийсэн байна. За ингээд хүүхдүүд ингээд оролцож байгаа зарим хүүхдийн интернет тарсагддаг байгаа. Ингээд за ингээд хүүхдүүд хийсэн байдал ингээд хэрэг би давхар одоо энэ хийсэн үйл ажиллагаагаа хэцээхэн хуралч юм уу те одоо нэг хөрсөнд харилцаулах одоо ингээд нэрийн нугаа зэрэг кодлож ингээд харуулах боломжтой байдаг. Энэ маань том бааз өсөж байгаа. За одоо дараагийн манай шинэ сэдвээр орох юм бол би хүүхдүүдтэй би өөрөө ч мэдтгүй юм яа байна. Тэгээ одоо хүүхдүүдэд амьдрал ахуйтай холбох гээд одоо суралцсан зэрэг тэр хүүхдийн ахуй амьдралтай холбож өгөх гэдэг хаана энийг одоо хүүхдүүд хүүхдлэгний хийсэн байдал дээр харъя. Хүүхдүүд энэ хараа суналтан дээр ингээд эргүүлдэг одоо суналт агшаалт. За ингээд ингэж хөдөлгөж ийж энэ функц яах вэ? Энэ хүний одоо функцийг одоо энэ шийдвэр оруулах хэрэгтэй заавар нь тийм байгаа. За хүүхдүүд аарай. За ингээд харсан ч болно. Эсвэл дэлгэрэнгүйгээр харсан ч болно. За ингээд хүүхдүүд бол ийхийг хийсэн байна. За ингээд хоёр хүүхд, гурван хүүхдийн татад тулсан байна гэдэг. Ингээд хийсэн. Тэгээд эндээсээ хүүхдүүдэд одоо парал гэж хэлхээсээ илүү одоо ингээд бидний бүмгүй шийдэл маань амьдрал дээр ингээд яагаад ингэж онд юм бэ нэхэр хүүхдээ айгүй сонирхолтой их толтой зэн нэг айх айц байхгүй шин мэддэг гэхээсээ илүү хийчи зорчи юм хийгээ сурах гэсэн юм яваа хүүхдэд байгаа. За одоо бид шинэ хэл рүү орж байна. Хаад төрөн би хэлсэн те одоо энэ юм хөдөлгөөд одоо хасах таваас нэмэх тавыг даагаа. Цаг нэлээ явсан. За тэгээд одоо энэ хийсэн заасан. Энд хийсэн үйл ажиллагаа гэсэн харчээ. За тэгээ одоо дараагийнхын үйл ажиллагаа хэлцээрээ тэгээ өндөрлөё. За одоо хүмүүс энийг ингээ хөдөлгөх ээ. Заврын баг ингээ хөдөлгөөд ажилт хийчихээд ажилт хийснийхаа үр дүн ингээ хүмүүс энэ асуултанд ингээ хариулаад явах юм. Нийт 31-с 27 за одоо нийлдтэй хариулттай байгаа. Жишээ ийм зүйл байя. За энэ дэр жишээ. За ингээ хоёр хариулт. Заавал нэг хариулт байх хэрэггүй байх нь хоёр хариулт байж болдог байна. Хүүхдүүдэнд нэг хариулт сонгодог байгаа тийм. За энэ хичээл маань ингэж өргөжилсэн хүүхдүүдийн хувьд их идэвхтэй оролцсон байгаа. Тэгээд та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа.